өдөр тутмын бурхны үг. Бурхан солонгыг хүмүүстэй хийсэн өөрийн гэрээний тэмдэг болгосон нь. Эхлэл 9:11-13. Би та нартай гэрээ байгуулах ба бүх мах цустай бүхнийг дахиж үерийн усаар устгахгүй, мөн газар дэлхийг сүйрүүлэх үер цаашид дахин болохгүй. Тэгээд Бурхан миний та нартай болон та нартай хамт байгаа амьд амьтан болгонтой үеийн үед хийх гэрээний тэмдэг нь гэвэл, би үүлэнд солонго татгуулах ба энэ нь дэлхий бид хоёрын хоорондох гэрээний тэмдэг байх болно гэв. Ноагийн түүхийн төгсгөлд Бурхан тухайн үеийн өөрийн мэдрэмжийг илэрхийлэхийн тулд ер бусын арга хэрэгэлснийг бид хардаг. Энэ арга бол маш онцгой бөгөөд тэр нь хүмүүстэй гэрээ хийх явдал юм. Энэ нь Бурхан дэлхийг үерээр устгахаа больж байгааг тунхаглаж буй арга юм. Гадна талаасаа гэрээ хийх нь маш энгийн зүйл мэт харагддаг. Энэ нь хоёр талын хоёулангийнх нь ашиг сонирхлыг хамгаалах зорилгыг биелүүлэхэд тусалхын тулд хоёр талыг зөрчилтэй үйлдэлээс хамгаалахдаа үгийг ашиглаж байгаагаас өөрцгүй билээ. Хэлбрээрээ бол энэ нь энгийн зүйл боловч цаад шалтгаан болон Бурхан үүнийг хийж байгаа гэсэн утгаараа энэ нь Бурханы зан чанар болон сэтгэл санааны байдлын жинхэнэ илчлэл юм. Хэрв чи эдгээр үгсийг хойш тавьж тоохгүй өнгөрвөл, хэрв би та бүхэнд юмсийн үннийг хизээч хэлэхгүй бол хүн төрлөختөн хизээч Бурхны бодлыг бодитоор мэдэхгүй юм. Магадгүй чиний төсөөлөлд Бурхан энэ гэрээг хийх үедээ инээмсэглэж, эсвэл түүний нүүрний илэрхийлэл нухацтай байж болох боловч, хүмүүсийн төсөөлөлд Бурхан ямар төрлийн царайтай байхаас үл хамааран Бурхны ганцаардал байтугай, Бурхны зүрх сэтгэл, эсвэл Бурхны өвдөлтийг хинч харж чадахгүй билээ. Хинч Бурхныг өөртөө итгүүлж чадахгүй буюу Бурхны итгэлийг авч чадахгүй. Эсвэл тэр өөрийн бодлыг илэрхийлж өөрийн өвдөлтөө итгэн хэлэх нэгэн болж чадахгүй юм. Тийм учраас Бурхан ийм зүйл хийхээс өөр сонголтгүй болсон. Гадна талдаа Бурхан өмнөх хүн төрлөختнөөс хагацхтаа амархан зүйл хийсэн ба тэр нь өнгөрснийг шийдэж түүний дэлхийг үерээр устгасан явдалд төгс дүгнэлт хийсэн. Гэвч энэ мөчөөс эхлэн Бурхан өвдөлтөө өөрийн зүрх сэтгэлийн гүнд болсон. Бурханд итгэх хүн байхгүй байх үед тэр хүн төрлөختнтэй гэрээ хийж дахин хизээч дэлхийг үерээр устгахгүй гэж тэдэнд хэлсэн. Солон гарч байгаа нь хүмүүст ийм зүйл нэгэнтэй тохиолдсныг сануулж, муу зүйл хийж болохгүйг тэдэнд анхааруулж байгаа хэрэг юм. Ийм шаналтай байдалд ч Бурхан хүн төрлөختнийг мартаагүй ба тэдэнд маш их анхаарал тавьсаар байсан. Энэ нь Бурхны хайр болон хувиа хичээдэггүй байдал биш гэж үү? Гэвч хүмүүс зовх үедээ юуны тухай боддог вэ? Энэ үед тэдэнд Бурхан хамгийн хэрэгтэй байдаг биш гэж үү? Иймэрхүү үед хүмүүс Бурханаар өөрсдийгөө тайтаруулахын тулд үргэлж Бурханыг татан авчирдаг. Хэцээч байсан хамаагүй Бурхан хүмүүсийн урмыг хугалдаггүй ба тэрээр хүмүүст хүндрэлээс нь гарахад үргэлж тусалж гэрэлд амьдруулдаг. Бурхан хүнийг ингэж хангаж байдаг боловч хүмүүсийн зүрх сэтгэлд Бурхан бол зөвхөн тайвшруулах эм
ундаа юм. Бурхныг зовж байхад түүний зүрх сэтгэл шархалсан үед түүний бүтээсэн амтан эсвэл ямар нэг хүн түүнд хань болж эсвэл түүнийг тайдгаруулж байх нь Бурхны хувьд тансаг хүсэл юм. Хүмүүс Бурхны мэдрэмжид хэзээч анхаарал хандуулдаггүй тул Бурхан түүний тайдгаруулах хэн нэгнийг хүсэж хүлээдэггүй. Тэр өөрийн сэтгэл санааг илэрхийлэхийн тулд зүгээр л өөрийн аргуудыг ашигладаг. Хүмүүс Бурхны хувьд ямар нэг зовлонг туулах нь сүртэй зүйл биш гэж үздэг боловч чи үнэхээр Бурхныг ойлгохоор оролдох үедээ түүний хийж байгаа бүхнээс Бурхны чин үнэнч санааг жинхнээсээ ухаарах үедээ чи Бурхны агуу байдал болон түүний хувиа хичээдэггүй байдлыг мэдэрч чадна. Хэдийгээр Бурхан хүн төрлөختөнтэй солон хэрэглэн гэрээ хийсэн боловч тэр үүнийг яагаад хийснээ болон тэр яагаад энэ гэрээг байгуулснаа хиндэж хэлээгүй. Энэ нь тэр хиндэж өөрийн жинхэнэ бодлоо хэлээгүй гэсэн үг юм. Учир нь өөрийн гараар бүтээсэн хүн төрлөختөндөө Бурхан ямар их хайртайг ойлгох нэг ч хүн байхгүй ба мөн хүн төрлөختнийг устгах үед түүний зүрх хичнээн их өвдөлтийг амссныг ухаарч чадах нэг ч хүн байхгүй юм. Тиймээс тэр хүмүүст өөрийн юу мэдэрч байгаагаа хэлсэн ч гэсэн тэд энэ итгэлийг нь даадаггүй. Шаналж байснаа үл харгалзан тэр өөрийн ажлын дараагийн алхмыг үргэлжлүүлсээр байдаг. Бурхан үргэлж өөрийн хамгийн сайн тал, хамгийн сайн зүйлийг хүн төрлөختөнд өгөөд өөрөө бүх зовлон чимээгүй үүрдэг. Бурхан хизээч эдгээр зовлон нээлттэйгээр дэлгдэггүй. Оронд нь тэр тэдгэрийг тэсвэрлэж чимээгүй хүлээдэг. Бурхны төвчээр нь хүйтэн, хөшсөн, арчаагүй сул байдал бус, харин Бурхны хайр болон мөн чанар нь үргэлж хувиа хичээдэггүй байсных юм. Энэ нь түүний мөн чанар болон зан чанарын төрөлхийн илчлэл бөгөөд жинхэнэ бүтээгч болох Бурхны ялгамж чанарын бодит биелэл юм.